Баялаг төвчдийн холбоо анх үүсэн байгуулагдахаас эхлээд би бол клист ажиллаж байсан, сурвалжилж байлаа. За баялаг төвчдийн холбооны үүсэн байгуулагдаад засгийн газрын ордонд том одоо формууд болоод тийм ээ. За үнэхээр монголчууд баялаг бүтээх хэрэгтэй юм байна. Баялаг гэж юу айлж байгаа? Энэ баялагийг бүтээж байгаа ард нь байгаа үндэсний агуулгатай үйлдвэрлэлүүдийг одоо үйлдвэрийн шатанд гарахт нь энэ одоо бий болохт нь боожхт нь одоо инкубатор гэдэг төслүүд те засгийн газрын тэтгэлгүй за жижиг дунд үйлдвэрлэлийн зээлүүд, тусламжууд, гадны боломжууд хамтын ажиллагаанд нь төр ингээд чөтөр тушаал болохгүй байж гэдэг юм уу. Асар олон мэдээллүүдийг одоо хевлэлсэлбэрт ажиллаж байхдаа бол сурвалжилж байсан. Өдөр тутмынхаа мэдээ тоомжтой хөтөлбөрөөр дамжуулжсэн. Гэтэ яг үнэндээ өнөөдөр баялаг бүтээгээд бүтээх гэж одоо ирмэлцээд үйлдвэрлэгч болох гэж ирмэлцээд компани байгуулад явж байгаа хүний нуруунд дээр ирж байгаа ачаа дарамт гэдэг бол үнэхэрийн төрийн дэмжлэг гэхээсээ илүү одоо ачаа дарамт нь үнэхээр хэцүү байдаг юм байна. Ямар нэгэн одоо үндэсний агуулгатай энэ одоо Монгол улсын үндэсний агуулгатай баялагийг бүтээж байгаа юм а гэд одоо сэтгэлийн дэм болгогч газар байдггүй одоо энэ нь баг эргээд одоо хэцүү те одоо хүний урам зориг хоогч гэдэг юм иймэрхүү зүйлүүд бол Монгол улсын хэмжээнд асар их байдаг. Бүгдээрээ асуудлаа хилцээд тэгээд томоор ингэж зорилгыг харж хамтарч бүтээж байгаа гэдгээрээ би баялаг бүтээжтэй холбоог үнэхэрийн үндэсний агуулгатай үнэхэрийн одоо эрсдлийг туулаад энэ хүртэл одоо олон жилийн туршид тууштай явж байгаа. Манай үйл ажиллагаа энэ холбооны явуулж байгаа үйл ажиллагаатай одоо явцсан нийлж байгаа юм байна гэдэгтэр одоо бид нар бол хамтарч ажиллах хэрэгтэй. Надад ямар боломжууд байна? Манай бусдад бас ямар боломжууд байна гэдэг холбооны одоо гишүүнээр хэлсэн.